Булган аймгаас галтай тоглогч. Хоёрын араас нэмц үхийн довтлогоо амжилттай. Ийм л дэсрэлтэй гайхалтай тоглогч тоо. Төвсгөл аймгийн их ус сумаас галтай тоглогч. Сүхэгийн нэмц сүх. За дараагийн тусал гоё орлоо шүү. Цин дэвшин утга явлаа. Нямсга тэмрээ брафтуэ. Я. За. За үндсэн дээлэг нэмцэнэ дуусгаад эндхийн проект тоглох юм болж байна. Адриса болооч. За нямсга сервис шүү. Явлаа даа. Салгагарын давуутал байна. Ганц өсөлттэй дээгүр гачиж байгаа болооч. Профоноо дүүтэй явж байна. Хааснаас өсөж явуулах хэрэгтэй. За я. Горс тричтэй сүгэн юмс. Шөтөг. Хатом ийм нэг айл таг багийн бүрд чинь тодорхой болчихсон. Ямсгийн арымсээс ирсэн хүчтэй. Тэнд гоотой тоглож гавд. Тавстар оруулаа. Хоёр хүн төсөлтлөө. Зөвх свит болгоны хэлхийг дотлоогоор тавьчихний оноо. Нэг дөрөв бүх сул ороод ирсэн, ороод ирсэн бүгд дээр нэмсэх. Хурлаа. Цэнийг шимгалаад өөрөөс нь тань явлаа. Сүхэгийн нэмсэх. Өгөөс транс. Эхний хэрэгч тоглолтыг бол 25-22 өөрөөр авчлаа. За нэмсэхгийн нийт нь бол тоглолт нуудын сулгацсан хэсэгтэй гэж хэлж байна. Хурлаа. Манай нэгтэй нэг юм бол ахин Хоёр араас Нэмсэг үе ихлээд хоёр давуулт алдсан. Тогтлоход бол тун ихтэй. Хоёр араас нэмсэг явлаа. Тэр. Аа, хоёрын давуулт. Нэмсэг нөхөө. Хаттаа хэсэг багтагаасан. Яа. Гоёвч яа гоёвч. Сайн. Яа, нэмс тогтож эхэлж байна. Дараасан хоёр дугаар. Манай нэр цагаар үс толмон давуулт өрсөн. Хоёраас. Бүгэн нэмс өх. Хоёраас хүчтэй дутлаа. Гэрэн бүх сул ороод ирсэн, ороод ирсэн бүгдээр. Хойд эмдэл очино аа, мунжирлаас. Нямсгийн ухаа яа. 20-23 болгоно нэг ойртлууллаа, Сүхэгийн нямсэг. Ардна нацын даваа бол, яа, мунжирл хүлэгдэлсэн. Хоёр дуу гаргаад үсэн, нямсгийн ухаа яа. Сүхэгийн нямсэг. За, дөрөлт хэлчийн тоглолтоос гал гахаар харагдчих. Шаардлагын давуулалт гаан үүдэг хүлэгэд авсан. Хоёр дунаас нэмс. Ингээд давуулалт. Бат чаргал намын давтлагаа явуулсан батлагын хаалт амжилттай. Өсөсөнгүй шүү дээ. Хард хамгаалсангүй. Би өдөр нэр ахтар хурлын уусан байна. Хоёр араас нямсгийн уусан явлаа. Зэ зэ яах вэ?
Хатаг та муу тавтай байна. Ямскийн тухаас яаг байт хамгаалж байгаа газар болтуулсаа 19-23 боллоо. Тэр тий. А кууган дамжуулах байсан. Гөрө тогтход явсаа холбох юм уу гэж хэвчлээ. Наар доож хамгаасаа хамгаалт юм уу би нэмсэ хүчтэй цохоод орж байна. За энэ дөр утга хаасан байна.